Сейчас дараа хэмшүүлээ. Монгол улсын үндсэн хуулийн зүйл 2022 оны 8 сарын 15-ны өдрийн их суудлын хуралдаанаараа үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн зарим заалт үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх тухай маргааныг хянан хэлэлцээд 2019 оны 11-р сарын 14-нд батлсан үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөлт найруулсан үндсэн хуулийн 39-р зүйлийн 1-р хэсгийн ерөнхий сайд болон засгийн гадрын 4-өөс илүүгүй гишүүн улсын хурлын гишүүний албан тушаалыг хавсарч болно гэсэн заалт нь үндсэн хуулийн суур үзэл баримтлалд харшилж Монгол улсын үндсэн хуулийн зохих зүйл хэсэгт нийцээгүй гэж үзэн хүчингү болгож эцэлсэн шийдвэрлсэн. Үндсэн хуулийн цэцэн 22 оны 2-р тогтоол эрхцүү хуулийн хэрэглээний практикт өмнө гарч байгаа нөхцөл байдал үүсгэж байгаа тул улсын хурлын намын бүлгүүдээс үндсэн хуулийн цэцээс уг асуудлаар тайлбар тодруулга авах хүсэлтийг уламжилсны дагуу үндсэн хуулийн цэцээс Монгол улсын үндсэн хууль болон холбогдох бусад хууль тогтоомжид нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаа Монгол улсын үндсэн хуулийн 68, 69-р зүйл болон холбогдох хууль заасан журмын дагуу улсын их хурл шийдвэрлэх үндсэлтэй болноо. Тодруулбал Монгол улсын үндсэн хуулийн 20-р зүйл, 25-р зүйл зааснаар төрийн дотоод гадаад бодлогын аж асуудлыг санаачлан хэлцэх онцгой бүр өрхийнхээ хүрээнд үндсэн хууль болон холбогдох хууль заасан журмын дагуу тухайн асуудлыг хэлцсэн шийдвэрлэх бүрэн эрх Монгол улсын их хурлд хадгалагдана гэсэн агуулга бүхий 22 оны 1/374 тоо талбан бичгийг улсын их хурлд өргөсөн байна. Үндсэн хуулийн цэцэн шийдвэрийн талаар олон нийтийн байр суурь харилцсан адилгүй шүүмжийг дагуулж байгаа ч төрийн эрх байх хууль тогтоох дээд байгууллага үндсэн хууль дээдлэн үндсний өвнөгдлийг хангах баталгаа болохынхаа хувьд үндсэн хуулийн цэцээс гарсан эцсийн шийдвэрийг хүлээн зөвшөөрөх, эсвэл няцаах байр суурийг баримтлах үл болох үгэд арчилсан эрхцүүд төр осны дагуу Монгол улсын үндсэн хуулийн 66-р зүйлийн 3-р хэсэг зааснаар цэцсийн эцсийн шийдвэрийг хүндэтгэн үндсэн хуулийн дагуу зохицуулах үүргийг хүлээж байгаа нь үндсэн хуулийн өмнө хүлээсэн хариуцлага юм аа. Ийм дээрх асуудал нь эрхцүү хуулийн хэрэглээний практикт өмнө гарч байгаагүй нөхцөл байдлыг харгалзан төрийн байгуулалтын байнгын хорооноос улсын хурлын судал өхий нам үйлслийн төлөөллийг болон улсын хурлын нэр өхий хууль гишүүдийг оролцуулсан ажлын хэсгийг улсын хурлын дарган захирамжаар байгуулах хүсэлт төрүүлсний дагуу хурлын дарган захирамжаар улсын хурлын гишүүн энх холдоор ахлуулсан улсын хурлын гишүүн Бямцах, Дорчанд, Мөнхбаатар, Мөнхбат, Мөнх Оргил, Одон Туяа, Арднаас эд тогтох сүрэн нарын бүрэлдэхүүнтэй ажлын хэсгийг байгуулсан. Ажлын хэсгээс уг асуудлыг хууль зүйн талаас нь хянан үзэж үндсэн хуулийн цэцийн 2022-02-2 тогтоол эрхцүү хуулийн хэрэглээний практикт өмнө гарч байгаагүй нөхцөл байдал үүсч үндсэн хуульд оруулах өөрчлөлтийг хэлцэх, өөрчлөлтийн юу гэхийг нотлон баталгаажуулах, үндсэн хуульд кодификац хийх, албан ёсны их болгон хадгалах, хэвлэн нийлэхэд хууль зарим зохицуултыг шаардах байгааг гарсан тул хууль санаачлагч нар бүрэн эрхийнхаа хүрээнд Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай Монгол улсын үндсэн хууль нэмэлт оруулах, журмын тухай хууль нэмэлт оруулах тухай болон холбогдох хуулийн төслийг боловсруулах нь зүйтэй гэж үзэж хуулийн төслийг боловсруулж өргөн мэдүүлснэг хэлцэн шийдвэрж хүсээ тодруулж хэлэхэд ажлын хэсгийн бүрэлдэхүүнд хурлын дарганы захирамжаар багтсан гишүүн Дорчанд, Одон Туяа нар асуудлыг цогцоор нь буюу зөвхөн энэ хуулийн үндсэн хуулийн энэ заалтыг хүчингү болох асуудлыг хүлэн зөвшөөрөх асуудлаар хязгаарлахгүйгээр улсын хурлын гишүүдийн тоо хурлын сонгуулийн тогтолцооны асуудлыг хамт хэлцэх нь зүйтэй гэж үзсэн учраас энэ удаагийн хуулийн төслүүдийн өргөн мэдүүлсэн баримт гарын үсэг зураагүй байгаа болохыг бас танилцуулъя. Асуудлыг хэлцэж шийдвэрлэж өгсөн анхаарлаас нь баярлалаа.